гэж ингэж боддог л доо. Тэгээд яг одоо мөнгөний бодлого энэ хилцэж байгаа энэ үед Монгол банкныхнаас яг Монгол банкны одоо үндсэн одоо зорилгыг 1 2 3 гэд манай ард иргэдэд нэг ойлгомжтойгоор та нэг ерөнхийлөгч нэг дурдаад хэлээд гэж. А энэ инфляц маань бол мэдээж өндөр болцсон. Бодит инфляц бол бүр 20 гараа явцсан. Тэр бол тодорхой байгаа. Сүүлийн 6 жилийн дотор валютын анш 1 дахин буюу одоо 100 200% ингээд явчихсан долларын анш. Тэгээд аюулын юунда байна гэхээр манай улсын одоо бараа бүтээгдэхүүн хүнсний импортын хамаарал 70% таа. Бид тхэн өөрсдөө нөгөө нэг үйлдвэрүүдэд дэмжсэн бодлого явуулдаггүйгийн харгаа өнөөдөр энэ дээр ингэж ирж байгаа. Төлбөрийн тэнцэл алдагдaltaй байгаа нь энэтэй холбоот. Тэгэхээр ингээд доллар чангар юу долларын ханш ингээд өсөд ирэхээр бизнесмэнүүдэд маш хүнд болж байгаа. Тэрний үүгээр гадагшаа нөгөө арилжаа наймаагаа ихгэ доллар шилжүүлэхээр банкн дээр хязгаар тавиайцсан. Өдрийл нэг 1000 доллар 1000 гаруй долларын одоо саяханаас 1000 гар болж байгаа шүү. Хийдэг. За дээрэс нь валютын зээлтэй аж ахуй нэгжүүд төр хоёр төр бол үнэхээр хүнд тусаж байгаа. Тэгэхээр энэ дээр энэ бодлогын дотор ч н одоо ямар зүйл байгаа вэ? За дээрэс нь энэ сүүлийн жилүүдэд нэлээд одоо валютын албан нөөц овоо байна гэж яриадсэн. Тэгэд энийг маш хурдан хугацаанд нэг дахин бараг бууруулсан шүү. Одоо яг л оновчгүй интервенц хийсэн гэж ингэж харж байгаа. Энэ валютыг ч олох гэж Монгол улс бас л жилжингээ махаа хэдэж хамаг одоо нутаг усаа ухаж ингэж л гаргаж олддог шүү. Тэгэхээр энэ дээр энэ интервенцийн бодлого энэ валютын албан нөөц багассантай холбоотой энэ жилийн мөнгөний бодлого дээр чи яг ямар одоо бодлого суусан юм бэ гэдэг асуулт. За банкуд дээр энэ хугацаа хэтгсэн зээлийн өрийн үлдэгдэл гэдэг нэг юм байдаг. 1.2 их найд даваа явчихсан. Чанаргүй зээл нь 2.5 их найд даваад явцсан. Тэгэхээр эн чинь эргээд энэ банкны салбарын хямрал руугаа явж байгаа юм шүү. Энийг ер нь Монгол банкын банкуудын бодлогыг барьж байгаа Монгол банк энэ дээр яг ямар бодлоготой байгаад байгаа юм бэ? За манай дээр энэ инфляц гэдээ ярахаар мэдээж энэ инфляцийн хамгийн 1 2 3 номерын бүтээгдэхүүн гэдээ бид нар бол мах, гурил, бензин гэдээ үн докторжуул хууль хүртэл батлаад өгсөн шүү дээ. Энэ ер нь ямар шаттай хэрэгжээт юм бол. Тэгээд энэ хүнсний бүтээгдэхүүнээ бид нар доллараар авдаг. Долларын шилжүүлж өгөхгүй болохоор нийлүүлэлт томсд. Нийлүүлэлт багасад ирэхээр нийлүүлэлтийн гачигдaltaй холбоотой энэ эрэлт ихсээд үн өсөд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас ямар бодлого вэ? За хамгийн сүүлд энэ Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлаад хүнсний хангамж аюулгүй байдал гэдээ улсын хурал хөтөлбөр батлаад төлөвлөгөөг нь батлаад ирсэн. Улсын төсөв дээр энэ жил 228 тэрбум төгрөг гээд тавьчихсан. Энэ дээр үнд бараг 70% 138 тэрбум төгрөгийн зээлийн хүүгийн марж төлөх гээд төсөв дээр тусгацсан. Энэ зээлийн мөнгө нь хаана байна? Энэ яг мөнгө нь одоо хаанаас энэ зээл авагдаад төсвөр энэ юугийн хүүгийнх нь зөрөөг төлнө гэж харж байгаа. Монгол банк энэ дээр нэг хариулт өгөтгч. Энд яагаад Монгол банк оролцохгүй байгаа юм бэ? Ерөөсөө энийг хөтөлбөр батлагдсанаас нь эхлээл нэхэдсэн оролцож байгаа оролцоо энэ төр ерөөсөө харагдахгүй байна. Энэ дээр нэг тайлбар өгөтгч. Ийм асуултуудад хариулт авъя. За, хариултын өмнө зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамдны Цогт Баатар, Цэндийн Мөнх Оргил, Цэрэн Жамцын Мөнх Цэцэг нарын урилгаар Сүхбаатар дүүргийн 212 дугаар хорооны иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэн нийт улсын хурлынхаа гишүүдийн өмнөөс ажилтнаа амжилт амьдралт нь хамгийн сайн сайхан бүхний хүсээрөө. За хэн хариулах вэ? За Монгол банкны ерөнхийлөгч Лавгсрын 83 дугаар микрофон. За Төв банк гишүүний асуултанд хариулъя. Тий, Төв банкны тухай хууль дээр маша Монгол банкны одоо үндсэн зорилго бол одоо Монгол улсын үндэсний мөнгөний төргийн доктортой байдал. За тэгээд сангийн доктортой байдлыг хангах замаар эдийн засгийн дэмжлэг үзүүлнэ гэдэг шууд Монгол банкны одоо Төв банкны үйл ажиллагааны үндсэн зорилгыг бол тодорхойлсон байгаа. Гэхдээ энэ заалт маань өөрөө ерөөхдөө онлайн гэдэг юм уу? Онлайн хаяг юмнаас л жоохон зөрүүтэй зүйл байгаа юм. Онлайн хувьд бол одоо
бүх улсын төв банкуд бол инфляцийг онлно гэдэг. Онлно гэдэг одоо инфлейшн таргет гэж таргетин гэж ярьдаг. Тэгээ. Ингээ онлно гэдэг маань яг тодорхой зүйлийг л онлж байгаа. Тэр нь ши ерөхи зүйлийг бол онлно гэсэн ийм ойлголт байдаг л дээ. Тэр утгаараа уул нь үнийн доктортой байдал гэдэг талаасаа ингээд яг явах юм бол яг л бусад улсуудын тэр зүйлтэй л зүв болохоор байгаа. Тэгээ. За тэр утгаараа ер нь бол Монгол банк ч гэсэн нэгэнт л үйл ажиллагаа зорилго нь энэ тал руугаар бусад улсын төв банктай адилхан л явах учраас бидний хувьд бол одоо инфляцийг онлно гэдгээрээ одоо инфляцийн зорилтыг 6 нэмэх хас 2 гэдгээрээ л ингээд онлоод нэлээд явж байгаа. За өмнө нь бол ерөнхийдөө нэг оронтой тооч гэдэг юм уу за тэр хавьд ч гэдэг юм уу ерөнхийдөө онлдог байсан бол одоо бол нэлээд тодорхой ингээд 6 нэмэх хас 2 гэдэг. Яагаад ингээд 6 нэмэх хас 2 гэдэг ингээд явж байгаа гэхээр энэ хэмжээнд барих юм бол макро эдийн засгийнхаа ерөнхийдөө доктортой байдлыг хангах боломжтой юм байна. Ялангуяа Монгол шиг жижиг улсын хувьд бол одоо инфляци бол тодорхой хэмжээнд бол бас өндөр байх ийм орон зайтай учраас за ийм хэмжээнд ингээд бариад явхад бол одоо эдийн засаг өөрөө тодорхой хэмжээний өсөлттэй доктортой байхаар байх юм байна гэдгээр ингээд явж байгаа. Тэгээд хоёр дахь асуултын хувьд бол одоо валютын нөөцтэй холбоотойгоор Монгол банк бол тэр интервенц гэдгийг бол яг ханшийг докторжуулах маягаар интервенц хийдгүү. Ерөнхийдөө арилжааны банкуд өөрийн харилцагчийн төлбөр тооцоог хийх үүднээс харилцагчийнхаа захиалгаар хичнээн хэмжээний валютын хэрэгцээ байна гэдгээрээ ингээд Монгол банкнд бол хүсэлтээ тавиад за 7 өнөгт 2 удаа ийм дуудлага худалдааг зохион байгуулалт явуудаг. Тэгэхээр Монгол банкнаас хичнээн хэмжээний одоо ингээд долларыг нийлүүлж гин гэдгээрээ гадагшаа явж байгаа бүх төлбөр тооцоо ингээ хийгдээ явж байгаа. За одоо таны дүрдж байгаа тэр зарим бараа бүтээгдэхүүн буюу одоо 3 бараа бүтээгдэхүүн байгаа. Тэрний нэг нь бол одоо төрш нефтийн бүтээгдэхүүн байгаа. Тэгээ нефтийн бүтээгдэхүүн импортлдог компаниудын зүгээс бол ийм хэмжээний одоо нефтийн төлбөр тооцоог хийж ийм хэмжээний нөөцийг барих шаардлага байна гэдгээр ингээд захиалга банкараа дамжуулж өгөөд ингээл явж байгаа. За мэдээж Монгол улсын валютын нөөц тодорхой юм хэмжээтэй хязгаартай очоос бол тодорхой хэмжээ хязгаарт нь барих үднээсээ Монгол банкны зүгээс бол яг хүссэн хэмжээгээр нь бол өнөөдөр бол нийлүүлж чадахгүй байна. За өнгөрсөн оны 5 сард Монгол улсын валютын нөөц бол 5 тэрбум доллар руу буюу бараг түүхэн дээд хэмжээндээ хүрч ирсэн. Тэгээд хэдтээ бүгд нэгтгэдэд ард улсын одоо тэг ковид гэдэг хатуу нөхцөл тавигдчих хэл одоо гайл хаагдсна улмаас бол нөөц маань бол тэрнээс хойш ингээ буурад явж байгаа. А тэгтээ одоо ингээ нүүрс бусад энэ одоо бүтээгдэхүүнүүд маань уул уурхайн бүтээгдэхүүн хэвийн хэмжээнд гараад эхлэх юм бол эргээд хэвийн байдалд орох боломжтой гэж бол бидний зүгээс бол үзэж байгаа. За нийт зээлийн одоо 10.9% нь бол одоо ингээд чанаргүй гэсэн ангилалд байгаа. А тэгэхдээ өмнө нь бол одоо бүр энэ чанаргүй зээлийн хэмжээ бүр 14.5% ч үржсэн үе байдаг. За тэгээ өнөөдрийн энэ хэмжээ бол ерөөхдөө тийм муу хэмжээ биш гэж харагдаж байгаа. За олон улсын валютын сангийн одоо 4-4-р залтын дагуу ч одоо сая баг ирж ажиллаа явсан. За биднес бас төв банкны зүгээс ч гэсэн активийн чанарын үнэлгээг бол сая хийж гүйцэтгсэн байна. Тэгээ активийн чанарын үнэлгээ хийж гүйцэтгсэний дараа ингээ 10.9% байна гэдэг маань өөрөө бол ерөөхдөө чанаргүй зээлийн хэмжээ бол тийм их муудцсан. А бүр төвхтө банкны салбарыг За нэмэт логсрон ерхэлэгч микрофоныг нээ. 83. За. А тий нэгэнт ингээд активийн чанарын үнэлгээ системийн 5 том банкнд хийгдсэний дараа ийм үнэлгээ гарч байгаа гэдэг маань өөрөө бол тодорхой хэмжээнд бол харин ч сайжирч байна гэж харагдахаар байна. Тэгэхээр бидний хувьд бол одоо банкны санхүүгийн салбар маань өөрөө эдийн засгийг дэмжих хэмжээний өөрийнхөө тийм одоо харьцааны үзүүлэлт сайтай байгаа гэж хэлж болохоор байгаа. За 3 хууль гаргасан 3 бүтээгдэхүүн байгаа. Мах гурил, шатхуун ийм 90A92 гэдэг. А ерөнхийдөө хууль анх гарахтаа бол төв банкыг бол эндээс санхүүжилт хийж мөнгөний нөлөөлт хийхгүй шүү гэсэн ийм хэлбэрээр гарсан. Ялангуяа мах гурилын бүтээгдэхүүнд харин A92 бензиний хувьд бол репо санхүүжилт төр санхүүжилт болно гэдгээр. Тэгэхээр бол A92 бензиний хувьд бол санхүүжилт хэвээ явагдаад Монгол улсад бол энэ нөөц бол 30 хоногоос бүр 45 хоногийн юм хангалттай хэмжээний нөөцийг бол барьа явж байгаа. За мах гурилын хувьд бол ерөнхийдөө хөдөө аж ахуйн зээлийг бол өнгөрсөн 21 онд нөгөө засгийн газрын 10 их найдын хөтөлбөрийн хүрээнд ч гэсэн ингээд тодорхой хэмжээнд олгоод явж байгаа.
одоо ч гэсэн энэ хэмжээгээр бол гараад явж байгаа. Зүгээр энэ их үсүр ханаас гарах вэ гэхээр энэ арилжааны банкны их үсүрээр гарна. А тэгээд улсын төсөвдөр бол хүүний хөнгөлт маягийн юм татаасыг суулгаад явж байгаа. Ялангуяа одоо засгийн газраас бол гарч байгаа ялангуяа махан дээр юм уу гөрлийн үйлдвэрт гарч байгаа зээл бол 7%-аас 10.65% юм хүүний татаастагаар ингээд гараа явж байгаа. За махны энэ жилийн махны нөөц бэлтгэл дээр бол банкуд бол зээлээ олгоод эхэлчихсэн. За бидний сүүлд авсан мэдээлэлдэр бол 40-50 тэрэм төгрөг бол ингээд олгогдоод явж байгаа. За тэгээ оны төгсгөл хүртэл бол энэ цаашаа нэмэгдээд 100 тэрэм руу хүрэх байхаа гэсэн бидний төсөөлөл байна. За энэ жилийн Улаанбаатарын үр тарай хураалтын эхний энэ зээлийг бол одоо ингээд банкуд олгохоор ярьж байгаа. За тэгээд гурил үйлдвэрлэгчид банкуд за тэгээд хүнсүд байж хуя юм. За Монгол банк бидэд хамтарсан ажлын хэсгэрээ суугаад одоо ямар хэмжээний хүүтэй ямар хэмжээний хүүний татаастагаар ингээд гарах вэ гэдгээр ярьж байгаа. Тэгээд ерөөхдөө суур хүүгийн нь бол 6% одоо зээлдэгч маань 6% хүү. За тэгээд саяны таны дурдж байгаа тэр улсын төсөлд суудсан байгаа хүүний татаас нь 10.65 байхаар ингээд ийм хэмжээгээр за 100 тэрбум орчим төгрөгний зээлийг гаргахаар за банкуд маань өөрийн харилцдаг аж ахуй нэгжлүүдтэйгээ ингээд хамтраад ингээд явж байгаа. Ерөнхийлөгчийн санаачлаг тодруул гэсэн тий. За. Тэгээ ерөнхийдөө одоо энэ геополитикийн хурцлмал нөхцөл байдал нь өөрөө улс болгон өөрийн бие даасан одоо эдийн засгийн хувьд ч гэсэн бусдаас хараад бас хүнсний байдлын хувьд ч гэсэн өөрөө өөрийгөө хангаж яах нь зайлшгүй чухал юм байна гэдгийг ингээд нэлээд энэ олон улсын нөхцөл байдал харуулж байгаа учраас айлхаар хүнсний аюулгүй байдал талаасаа хүнсээр өөрийгөө бүрэн дүрэн хангахад чиглэсэн ийм бодлого явуулах хэрэгтэй гэдэг ийм улс болгонлын бодлогыг ярьж байгаа. Монгол улсын хувьд ч гэсэн энэ ийм зөв цогцтой байхаар энэ бодлогыг явуулж байгаа нь бол маш зөв гэдгээрээ төв банкны зүгээс ч гэсэн ингэ дэмжиж явж байгаа. Ялангуяа тэр хаврын газар тариалалтын үеэр бол бид бол нэлээд энэ дэмжиж ажилласан. За тэгээ одоо Яванда ялангуяа энэ гурил мах за ингэ бусад бүтээгдэхүүний хувьд бол өөрийгөө хангадаг. Тэгээд тариалтаас нахуулаад хураалт хүртэл за тэгээ эцсийн бүтээгдэхүүн гурил болтол гартал нь энэ санхүүгийн схем гаргахаар хүнс хөдөөж хуй амтай ерөөхдөө схемүүдийг янз бүрийн хэлбэрээр гаргаж байгаа. За банкны зээл хэлбэрээр явж болно. Векслиг одоо бусад ийм өрийн бичгүүдийг гарах маягаар төлбөр тооцоог нь хийдэг байхаар энэ бүх схемүүдийг бас хамт зурж байгаа. За мөн тий Европын эсрэгэн босголт хөгжлийн банк. За туван гишүүн тодруулъя. За лавксүр ерглэгчөө тэгээд удирдлагын багийнхаа танаа энэ төв банкны хараач муу шүү. Бууны ч овоо хараа хөдөлчихжээ. Энэ онлоод байгаа инфляц онохгүй байна. Нэг дээр онж болдог инфляц шүү. Тэр 6-8% руугаа одоо онох энэ ажлаа сайн хийгээрээ. Наад инфляц чи иргэдийн карма тор хоёрыг бол маш хүнд оноод байгаа шүү. Энд дэр таа хүмүүс бол толгоогоо өдр шүнгөө одоо ажилуулж яах хэвээр ажиллах хэвээр 100 мянган төгрөгөнд авдаг юм гэж ер нь баг байхгүй болоод шүү. Энийг хатуу хэлчихэ. Тэр юун дээр 228 тэрбум гэдээ би тодорхой зүйл асууж байгаа. Энийн чинь цаатал таны 10.65-аар бодох юм бол 1.3 тэрбум төгрөгийн их үсэр шаардж байгаа. Энэ их үсэрийг чинь мөнгөний бодлого барьж байгаа хүний хувьд хаанаас гаргаж авах юм бэ? Энэ юм чинь тэгвэл их үсэргүй бол агаар дээр ингээ хоосон бодлого болоод өнгөрөх юм уу? Энэ дээр нэг тодорхой хариулт. За Монгол банкны ерөнхийлөгч лав гэсээр хариулъя. За туван гишүүний асуултанд хариулъя. Тэг яг хуу инфляцийг онилно гэдэг маань биднес яг энэ лүгэл одоо хурдхан хүрхийн төлөөлөл ингээл онилол явж байгаа л да. Америкийн нэгдсэн улсын одоо инфляцийн зорилт түвшин 2%. За өнөөдөр инфляци 8.5%. Тэг Америкийн нэгдсэн улсын хувьд бол одоо энийг 24 онд энэ 2% руугаа аваачнаа гэл одоо энэ бодлого чангаруулаад ингээд явж байгаа. Тэрнтэй адилхан бидний хувьд ч гэсэн айлхаар 23 онд нь багтаагаад оруулчих ийм л зорилготой л ингээд явж байгаа. Таны дурж байгаа тэр 228 тэрбумын 100 тэрбум нь бол одоо гурил 130 тэрбум нь маханд ингээд ийм зориулттай байгаа. Тэгэхээр бол энэ арилжааны банкнаас ер нь бол тий ер нь бол анхны тооцоо нь бол өөрөө тийм байгаа.
Гурилын үйлдвэрүүдэд 100 тэрбум төгрөг, махны нөөц бэлтгэл 130 тэрбум төгрөгөл ингэж гарахаар. За энэ мөнгө бол нэгэнт Монгол банкнаас гарахгүй гэдэг хуультай учраас бол арилжааны банк гаргахаар. Тэгээ арилжааны банк нь ямар нөхцөлд гарах вэ гэхээр 6% хүүн дээр саяны тодорхойлгоо. За Нямагийн энх болт гişүү асуулт асуув.